Бразил хүрэх зам. Дэлхийд өрсөлдөх Монгол Гагнуурч. Манай гарагийн далгар улсыг игнэнд нэгтгсэн дэлхийн ур чадварын байгууллагаас гишүүн орнуудынхаа дунд 2 жил тутам зохион байгуулдаг дэлхийн ур чадварын 43 дахь тэмцээн Бразилийн Сан Пауло хотноо 8 дугаар сарын 11-нд эхлэх гэж байна. Хурдгүйж авхаалт самбаагаар өрсөлддөг спортынхны хамгийн том наадам нь 4 жилд нэг удаа болдог Олимп. Энэ наадамтай зэндагаараа дүүх дэлхийн ур чадварын тэмцээнийг мэрэгжилтэй ажилчдын хувьд Олимп хэмээн дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрдөг юм. Дэлхийн энэ Олимпиад эх орныхоо нэрийг гарган анх удаа тоосоо өргөх гэж бий залуусд Монгол Улсын ерөнхий сайд Чимдийн сайхан бэлэг амжилт хүсэж Бразилийн тэнгэрт мандуулах эрхэт төрийнхөө алтан соёмбод талбайг гардууллаа. Монгол Улсын ерөнхий сайд сайхан бэлэг танд бас хөдөлмөрийн амны сайд чин зэрэг сайд нартай маш их баярлалаа. Чухсаж байгаа. Маш их итгэж байгаа. Баярлалаа. Урд өмнө нь урлаг спортынхан төв дэлхийн уралдаан тэмцээнд оролцдог байсан бол одоо Монгол Улсын хөгжил цэцэглэлд бүтээн байгуулалтын баялагын эзэд болсон Гагнуурчин, Токерчин, Үсчин, гоо сайханч, мужаан, цахилгаанчин, тогооч, өрлөгчин, хавтанцар наагч та бүхэн Монгол Улсынхаа туг далбаан дор нэг баг болж нэг зорилгын төлөө Монгол Улсынхаа нэрийг дуусгаар болсонд таатай байна. Мөн үүрэг хариуцлага ухамсарлан атгсан гар шиг хүчтэй байж ухаалаг, самбаатай, ур чадвараараа өрсөлдөн амжилт гарган эх орныхоо нэрийг дуудуулан ээж аав, ачид багш нар ард олонныхоо сэтгэлийг баярлуулна гэдэгт итгэж байна. Монгол Улсынхаа нэрийн өмнөөс өрсөлдөх нийт багийн хамт олондоо тэмцээндээ хамгийн өндөр амжилт гаргахыг хүсэн өрөөё. Та бүхэнд амжилт хүсье. Дэлхийн ур чадварын тэмцээнд Монголын багийг бэлтгэж оролцуулах хариуцлагатай үүрэг хөдөлмөрийн яамд оногдсон. Тэмч учраас баг бүрдүүлэхээс эхлээд тэмцээнд оролцоход шаардлагатай хөрөнгө санхүүгийн асуудлыг зохицуулах, оролцогчдын бэлтгэлийг хангуулах, шаардлагатай тоног төхөөрөмжөөр нь хангах зэрэг олон ажлыг чин зориг сайдаар ахлуулсан хөдөлмөрийн яамны хамт олон мэрэгжлийн холбоод хандивлагч олон улсын байгууллагууд үндэсний томоохон компаниудтай хамтран хийж хэрэгжүүлж ирсэн билээ. Монгол улс энэ жил энэ олон дэлхийн ур чадвар олон улсын тэмцээнд анхуйтараа 9 модон мэрэгчлэр оролцох гэж байна. Тавхтэрийг уулзж байгаагийнх энэ 9 мэрэгчлэр Монгол улсад төлөөлөн оролцохоор шалгалсан багш түүний одоо шай уус хүүхдүүдэд бас одоо баяр хүргэж Монгол улсынхаа нэрийг дэлхийд дуусгах одоо чадна гэдгийг та бүхний өмнөөс илэрхийлж хүсэж байна. Испани улсын санаачлагаар анх зохион байгуулж эхэлсэн дэлхийн ур чадварын тэмцээний түүх дэлхийн 2 дугаар дайны дараа мэрэгжилтэй ажилтны хомсдол нүрлэж бүтээн байгуулалтын үйл хэрэгт залуусын оролцоог татах зайлшгүй шаардлага гарсантай холбоотой гэдэг. Испани залуучуудын холбооны ерөнхий захирал ноён Хосе Алосо өргөгчтэй мэрэгжлийн боловсрол сургалтын тогтолцоог бий болгон хөгжүүлэх нь улс орны эдийн засаг хөгжил дэвшдийн нэг түлхүүр гэдгийг олж гарснаар бүх зүйл эхэлжээ. Анхны тэмцээнийг зөвхөн Испани хэмжээнд зохион байгуулсан. Харин удаагт нь Португалийг урьж оролцуулснаар олон улсын гэж нэрлэгдэх анхны шангаа татжээ. Улмаар 1953 онд ур чадварын тэмцээнд Герман, Франц, Швейцар, Их Британи, Марокко зэрэг улс мэрэгжилтэй ажилчтай илгээснээр олон улсад хүлээн зөвшөөрөгдөж хүрээгээ тэлэх эхэллээ тавьсан бөгөөд өдгөө 50 гаруй улсын 1000 хол давсан тооны тамирчид эзэмшсэн мэрэгжлийнхээ эд хавыг гайхуулан өрсөлддөг болоодгүй юм. Тэр чухлаараа дэлхийн ур чадварын байгууллагад гишүүнээр элсч дэлхийн ур чадварын Олимпиад алтан гартай ажилчдаа сойж мэрэгжлийн боловсрол сургалтынхаа стандарт болон үнэлэмжийг дэлхийн нийтэд хүлээн зөвшөөрүүлэх нь улс орнуудын хувьд нэр төрийн хэрэг болоод байгаа билээ. Монгол улс дэлхийн ур чадварын байгууллагад 2014 онд элсч 69 дэх гишүүн болсон юм. Бидний араас 3 улс энэ байгууллагад элснээр өдгөө 74 гишүүнтэй болоод буй. Тиймээс Бразилийн тэмцээн бол Монголын хувьд дэлхийн 73 оронтой нэг зэндаанд мэрэгжилтэй ажилчдын ур чадварыг сорих анхны том тулаан гэдгээрээ онцлогтой. Хамгийн сүүлийн буюу 42 дахь тэмцээн холбооны бүгд найрамдах Герман улсын Лейпциг хотноо 2013 онд болоход 53 орны 1000 орчим залуус 45 мэрэгжлийн төрлөөр өрсөлдөжээ. Харин энэ жилийнхэд 60 улсаас 1200 гаруй залуус Бразилийн Сан Паулод 50 мэрэгжлэр ур чадвараа сорих юм. Монгол улс анхныхаа Олимпиад Гагнуур, цахилгаан, өргө угсралт, хавтанцар наах, токер, мужаан гэсэн техникийн 6 мэргэжлээс гадна үсчин, гоо сайхан, тогооч гэсэн 9 төрлөөр оролцоно.
Эх орноо төлөөлөн дэлхийн дэвжээнд өрсөлдөх багийг бүрдүүлэх Бразилийн Сан Паулог зорих багийн гишүүдийг сонгох ажил өнгөрсөн жилээс эхэлсэн. Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж буй 70 гаруй төрийн болон хувийн хөгжлийн мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, политехникийн коллежид шалгарсан 250 гаруй залуус оролцсон Монгол ур чадвар тэмцээний 3 шатнаас шалгарсан шилдэг оролцогчдоос Монголын баг бүрдэж байгаа билээ. Тэдний нэг лав сүрэнгийн ганц хойж техник технологийн дээд сургуулиас Монгол ур чадвар тэмцээний 3 шатанд амжилттай оролцож Бразилд эх орноо төлөөлөх эрх авчээ. Ганц хойж багаасаа зохион бүтээх дуртай, ил төв зүйл хараад дуурайж хийдэг сониуч хүүхэд байж. Түүний гагнуурчны мэрэгжлийг сонгосны учирч энэ сониуч зангаас нь ихтэй. Эвлүүлж наагаад эсвэл хадаж үдээд тогтоочхож болдоггүй төмрөөр хүнд хэрэгтэй түмэн зүйлийг урлахад гагнуурчны мэрэгжил тун их хэрэгтэйг ойлгоод техник технологийн дээд сургуулийн мэрэгжлийн боловсролын салбарт сурах сонголт хийсэн нь ганц хойжийн хувьд ирээдүгээ дарахлах том алхам болжээ. Ганц хойжийн оролцсон анхны том тэмцээн нь Монгол ур чадвар 2013. Гагнуурын мэрэгжлэр сурч буй үед ингээхэнтэйгээ ур чадвараар хэн илүү гэдгээ харуулах үндэсний хэмжээний анхны тэмцээнд 2 дугаар байрт орсон. Харин дараа жилийнх нь Монгол ур чадвар 2014-д 2 шатанд тэргүүлснээр дэлхийн олимпиад эх орноо төлөөлөх эрхийн төлөө Монгол Германы хамтарсан мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн дорж сүрэнтэй өрсөлдөх боломжтой болсон юм. Монгол ур чадвар 2015 буюу Бразил явах эрхийн төлөөх хамгийн шийдвэрлэх тулаанд ганц хойж ялснаар дэлхийд анх удаа өрсөлдөх Монголын багийн бүрэн эрхтэй нэг гишүүн болж чаджээ. Дээд сургууль төгсч дипломтой болчихвол цалин өндөр, бие дамар сайхан ажил олдож, амьдрал аяндаа сайхан болчих мэд өрөөцгөл ойлголт манай залуусын дунд түгээмэл. Зах зээлийн ширүүн өрсөлдөөн өнөөгийн нийгэмд дээд сургуулийн дипломоос мэрэгжлийн ур чадварыг илүүд үздэг болсон бөгөөд чадвартай гагнуурчин, уул уурхай, барилга, зам гүүр, үйлдвэрлэлд бүтээн байгуулалтын бүхий салбарт нэн шаардлагатай байгаа. Тэр хэрээр ур чадвартай гагнуурчин улсын их хурлын гишүүдээс ч өндөр цалин авдаг болсон цаг. Тэгээд ч гагнуурчин дэлхийн хэмжээнд хамгийн эрэлттэй мэрэгжлийн тоонд нэрлэгддэг бөгөөд зузаан төмрийг ч нэмгэн металл эдийг эгээл дав өмнөд зүсч огтлоод эвлүүлж гагнахтай шаглаад ойчгсон мэд цэмбийлгэж чаддаг сайн мэрэгжилтэн хаач эрэлттэй. Тэрч утгаараа манай ганц хойжийг тэмцээнээс эренгүүтэн л аван шүү хэмээн ажлын санал гадаад дотоодын компаниудаас хэдийн илчгээд байгаа юм. 20 насны босог дөнгөж алхаж үйч гагнуурын сургууль байгуулж Монгол улсынхаа хөгжилд хувь нэмрээ оруулах ур чадвартай сайн гагнуурчдыг төрүүлэх ирээдүйн том зорилго өмнөө тавьсан ганц хойжийн тун ойрын мөрөөдөл нь Монголын анхны гагнуурын дэлхийн авраг болох. Гэхдээ тэр мөрөөдөд суугаа юм шээ. Мөрөөдлийнхэн төлөө цаг наргүй хөдөлмөж байгаа хүүгийнхэн тухай ээж нь Агшин одоо энэ занхан 2002 онд орж ирсэн те. Ингээд 5 хүүхдтэйг орж ирсэн. Том охин энэ готод хүний агуу болоод тэгээ одоо ихний 6 хүүхдүүдээ яг сайхан өсгөөд үний дайтасаа явлаа яа. Тэгээ миний хүү ихэрсэнд одоо хороо орон байхгүй бас их ядарч үдэрч явсан. Тэгээ миний хүүгээ 67 сургууль бэлтгэл заах оруулсан 8 настай оруулсан. Тэгээ 8 настай оруулаад хүүгээ тэгсэн чинь энэ бүсгүй сайн мэн нэг хороо хоронгийн нэг тодорхойл байхгүй. Тэгээд оруулж чадаагүй хүүгээ. Тэгээд энэ тусгай сургуулийн юу вэ? Ямар сургууль вэ? Цэцэрлэг 12 дахь сургуулийн цэцэрлэг. Тэр сургуулийн хөвгөө оруулсан. Тэгээд миний хөө сургуулиудаа суугаад энэ 9 дахь анги 5 дахь ангиас 9 дахь ангид ороод. Гэхдээ миний хөө үнэхээр толгойтой байсан. Жоохносоо үе өсгийг уншин юм их ойлгомжтой их сайн хөвөлээ. Тэгээд одоо сая өөрөө сургуульд орё хавьлаа энэ 9 дахь ангиас төгсөө хавьлаа одоо ингээд дээж та сургуульд орё хавьлаа мөнгө төгөн дийлэхгүй. Тэгээд миний хөө 9-өөс шууд ээж би гагнуурчин болыг хавьлаа явсан. Тэгээд би бас дагуулж авсан өгөөд дагуулж авсан. Тэгээ миний хөө өөрөө хичээл өөрөө болсон. Мэрэлтэй чамаа гэдэг. Тэгээд миний хөө юм сонсголоо одоо бүгд их баярлж байна. Зааж өгсөн багш нар байна. Одоо багш нарт их баярлалаа. Миний хөө сайхан эрдэнтээс юм сайхан сургаал сургаж өгсөн багш нар. Энэ коллежийн багш нарт баярлж байна. Миний хөө тэмцээнд орлоо гэж ороод. Тэгээ гайгүйгээр багч юм баярлалаа юм сайхан миний хөөс Монгол улсын сайхан. Номер 1 явж танаа хөгтөл. Би тэр хөдлөм яхаанд тэрний газар очсон бас. Уусан танаа хөө одоо ингээд ийм ус номер 1 шитгээл. Баярлж тэгсэн. Надад хүүхдтэй хандаж хэлэх үү вэ? Амжилт хүсэл зэлтэй явж байгаа юм шиг. Баярлж авт амжилт хүсээд баярлаад хэлж чадах шиг. Дурлал сонирхсон сонгосон мэрэгчлээ тэр хайртай. Тиймээс багш нараасаа нэг чул зүйлийг илүү сурч хэмсэн гэсэн тэмүүлэн түүнийг Бразил хүрэх замд хөтлсөн бизээ.
Бразилийн Сан Паулог зорих Монголын багийг мэрэгжлийн ур чадвар, арга зүйн зөвлөгөөгөөр хангахын хамт шаардлагатай тоног төхөөрөмжөөр хангах, хөрөнгө санхүүгийн асуудлыг шийдвэрлэхэд бүгд найрамдах Солонгос улсын КОИКО байгууллага Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг үнэнч барахааргүй их тус тэмийг үзүүлж байгаа юм. Чухамдаа тэдний дэмжлэгээр Монголын багийн 6 мэрэгжлийн оролцогчид өнгөрсөн хугацаанд 2 удаа бүгд найрамдах Солонгос улсад дадлаг хийгээд ирсэн. 2014 оны 10 дугаар сард Солонгосын ур чадварын тэмцээнийг үзэж хэрэгжилж буй тоног төхөөрөмждөр ажиллаж нэгүгээр чамгүй туршлага судлаад ирсэн. Харин 2 дахь удаагийн сургалтаар илүү нарийн чимэглүүр ажлуудыг гүйцэтгэж Солонгосын ур чадварын тэмцээний ялагч хүүхдүүдтэй хамтдаа бэлтгэл хийсэн нь үр дүнтэй болсон юм. Энд ирээд одоо сүнжин 6 хоног дадлаг хийж байна. Тоног төхөөрөмжүүд олвол илүү сайн тогны хүчтэй нэ. Манай Монголынх 6 мегаватт, 5 мегаватт зэдэг, эдийнх бол 6 мегаватт зэдэг. Аппаратын хувьд бол арай суулгасан амбар өндөртэй болоод байгаа. Маш их юм зааж байгаа, технологийн шууд ярьж байгаа. Ийм технологи руугаа заагаад, багшаа заагаад ер нь бол маш олон зүйл хийж байгаа. Маш сайн юм байна. Миний бодлоор бол ядархан асуудал шиг. Сурчаадаг бол сурхуудад бол маш их сурч байна. Тэгээд зогооноход өмнөхний хөдөл хамаагүй дэрдсэн байна. Тэгээд анхны апартмент чиг гад тасахгүй жоо эвгүй байлаа. Одоо бол бүхэн тасцсан. Бүх намжмаад тэгэл 70 дуурайлах даалт цав. Миний 2 дугаар мод бол хар байцыг аних юугаа. Энийг одоо 2 дахь төрөг гэж байна. 4 мод бол 22-оос 23 цагийн гагнах. 1-р мод бол үндсэн 4 байлаа. 2-р мод бол даалт цав. 3-р мод бол хөнгөн цагаан мод бол 4-р залгуур нэржин мод байгаа. Нэржин мод бол хөнгөн цагаан мод бол 2.5 цаг, 2.5 цаг буюу нийлээд 5 цаг. Хамгийн өндөр оноотой буюу ихний 4 долларыг бас 5 цаг гарна. Одоо энэ даалт цагийг 12 цаг төрсөн. Түүний Солонгост хийсэн дадлагыг И Жонвон багш удирдсан. И Жонвон багшийн хувьд Жинсог нисхийн ахлах сургууль, Германы Майстер сургуулийг төгссөн. Германы KVU цахилгааны станцын төхөөрөмжийн үйлдвэр бүгд найрамдах Солонгос улсын хөдөлмөрийн яамны зөвлөхөр ажиллаж байсан Жонвон их сургуулийн профессор зэрэгтэй ур чадвар эрдэм ухааныг хослуулан эзэмшсэн хүн юм. Тэр ч утгаараа дэлхийн ур чадварын тэмцээнд бүгд найрамдах Солонгос улсаас оролцох Гагнуурын багийн удирдагч багш шүүгчээр томилогдсон бөгөөд Англи, Нидерланд, Тайван, Сөүл, Шведэд улсын 5 тэмцээнд оролцсон туршлагатай нэгэн. Монголын тамирчны хувьд одоо тодорхой ямар нэгэн одоо үе шаттай байна гэж байна. Гэтэ өнгөрсөн удаа нэг ирээ явсан. Тэгээд одоо дараагийн ивэлтийн хооронд 7 сар байсан боловч бэлтгэл сургууль нь бол тодорхой шаардлагын хүрээнд явагдаагүйгээс болоод маш их санаа зовж байна. Тэгээд дараагийн тэмцээнд ороход одоо 2 сар байгаа учраас одоо анхааралтай бэлтгэх хэрэгтэй гэж бодож байна. Юуг одоо анхаар цаашдаа бэлтгэл хийх ёстой гэх юм бол Гагнуурын мэргэжлийн хувьд болохоор 3 сарын 90 өдрийн өмнө бол даалгавар нь өгдөг байгаа. Тийм учраас одоо анхны шатны зүйлийг одоо бэлтгэл хийх цаг хугацаа байхгүй учраас зөвхөн энэ даалгавар дээрээ тулгуурлаад даалгавар дээрээ анхаарал одоо бэлтгэл сургуулаа маш сайн удаан цагийг зориулж ажиллах юм бол болно гэж бодож байна. Дэлхийн ур чадварын тэмцээнд оролцогч хүүхдүүдээс гадна мэрэгжил тус бүр дээр эксперт нэг багш явах юм. Гагнуурын мэрэгжлийн экспертүүдийг ганц хожиг тэмцээнд бэлтгэж байгаа дасгалжуулагч багш нь Содномын Бат сайхан. Монгол улсын эрчим хүчээ дулааны хамгийн том үйлдвэрлэгч дулааны 4-р цахилгаан станцын материал судлал Гагнуурын лабораторийн эрхлэгчээр ажилладаг Бат сайхан инженер Бразилийн дэвжээнд цоож буй шавийнхаа тухай Гагнуурчин хүний эхний ээлжинд эзэмшүүл зохих ур чадвар буюу хийх гэж буй эд зүйлийн хэмжээг зөв авах, металл хэсгүүдийн ивийг нийлүүлэн гагнах, Гагнуурын аппарат бусад багаж хэрэгслүүдийг ажилуулах тал дээр шавь нь хинээс ч дутхгүй хэмээн магтаж байсан юм. Мөн металл хэсгүүдийн огтлох, зүсэх үед эвдрэх, үрчих, сунах зэрэг асуудал гаргахгүй тулд ур чадвар сайтай байхын хамт анхаарал төвлөрөлт сайтай, төвчээртэй, нямбаа байх гэсэн хувийн зохион байгуулалтын хувьд ч ганцойж бусдаас дутхгүй гэдгийг онцолсон юм а. За Бразилд болох энэ 2015 оны тэмцээнд Гагнуурын экспертээр явахаар за анх удаа Солонгост ирээд 14 хоног бэлтгэл хийлээ. За надтай цуг явахаар бэлтгэж байгаа Гагнуурын оролцогч бол ганц хойш гэж 19 настай хүү байгаа. Монгол улсын хэмжээнд техникийн 6 мэргэжлэр болон одоо бусд өшөө бас 3 мэргэжил байгаа. Ер нь 9 мэргэжлэр бол хүмүүс бэлтгэгдсэн. Оролцогчд бол одоо дадлагын багшийн хэмжээнд оролцогчд маань бэлтгэж байгаа бол за экспертүүд бол одоо цаашаа өргөжлүүлээд бусдад заах
үнэлгээ хийх олон улсад одоо энэ чиглэлийн мэргэжлийг бол одоо бас толгойлоод тэмцээн уралдаанд оролцох тийм мөргөн боломж нэгэлээ. Дараагийн 2017 оны тэмцээндүүд Монгол улсын баг бол илүү өндөр одоо бэлтгэлтэй, илүү одоо өгөөчтэй оролцох зам тавигдлаа. Энүүгээр одоо энэ суралцсан, дадлагдсан төвчнгийн тогтоосны ажлууд гарна гэж ойлгож байна. Тэгээ Бразилийн тэмцээнд Гагнуурын төрлөөр бол амжилттай оролцсон гэж бодож байна. Мөн бус төрлүүдээр мөн ялгаагүй бүгд амжилттай оролцсон гэж бодож байна. Тэгээд бусдаа бүх оролцогчдоо амжилт хүсье. Ганцхан дэлхийд өрсөлдөх бэлтгэлийг хангахад оюу толгой компани тусалсан. Аюулгүй ажиллагааг эрхэмлэж дэлхийд өрсөлдөх үзээ зэсийн үйлдвэрлэлийг зохицлооч Монгол улсын хөгжил дэвшилд хувь нэмэр оруулах эрхэм зорилготой тус компанийн дэлхийн ур чадрын тэмцээнд анх удаа оролцох гэж байгаа Монголын багийг дэмжиж Гагнуурын мэргэжлэр дэлхийд өрсөлдөх ганц хойжийг өөрийн уурхад хамгийн сүүлийн үеийн техник тоног төхөөрөмжтөр ажилуулан туршлагатай инженер техникийн ажилтнуудаа дагалдуулан сургасан нь үнж баршгүй том тус билээ. Ганц хойж сургуулийг төгсгөөс өмнө Монгол улсын нэр хүндтэй компаниудаас ажлын санал хүлээж авсан төдийгүй Япон улсын Гагнуурын нийгэмлэг болон Австрали улсаас мэргэжлэрээ ажиллах урилга ирүүлжээ. Бразилийн тэнгэрт эх орныхон алтан соён бит талбайг өндөрт мандуулагчийн хүсэлтээж чанд зориг тавьсан хүүхдүүдийн маань нэг лав сүрэнгийн ганц хойжийн тухай цугсан танилцуулахад ийм байна. Зорилгоо биелүүлж, зорьсондоо хүрч Монголын мэргэжлийн боловсролын салбарын нэр хүндийг дэлхийн тавцанд дуурсгаад ирэхин хүлцэт өрөөлийг өргөн дэвшүүлж нэвтрүүлгийн өндөрлөж байна. Бразил хүрэх зам дардан байсан шигэ Бразилийн дэмжээ Монгол залуусд минь ээлтэй байг.